амралтын дараа ирэх юм шүү дээ. Монгол Улсын Засгийн газраас 2023 оны 6 дугаар сарын 28-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн дархлаажуулалтын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн хил зөвсөх асуудлыг Улсын хурлын чуулганы 2023 оны 7 дугаар сарын 5-ны өдрийн нэгдсэн хуралдаанаар хийж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр байнгын ороонд шилжүүлсэн билээ. Нийгмийн бодлогын байнгын ороо 2023 оны 10 дугаар сарын 10-ны өдрийн хуралдаанаараа хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан бөгөөд Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 10 дахь хэсэг заасны дагуу хуулийн төслийг зүйл бүрээр хэлэлцсэн болно. Төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн сандаг очир товлолт вакцины төрөлд нэмэгдэж байгаа 3 өвчний вакцины нийгмийн эдийн засгт үзүүлэх хөрөн нөлөө болон манай орны хувьд энэ төрлийн өвчлөл нь нийт өвчлөлийн хэдэн хувийг эзэлдэг, энэ төрлийн вакциныг дэлхийн хэдэн улс орнд товлолт вакцины дархлаажуулалтад оруулсан талаарх судалгаа байдаг гэсэн талаар асуулт асууж хариулт авсан болно. Хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед байнгын орооны гишүүдээс зарчмын зөрүүтэй санал гараагүй бөгөөд Улсын хурлын гишүүн оюун чимгээс Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-22 дахь хэсэгт заасныг баримтлан хуулийн төслийн анхны хэлцүүлгийг эцэлэн батлах үе шаттай нэгтгэн явуулах гормийн санал гаргасныг байнгын орооны хуралдаанд оролцсон гишүүдийн олон хувьд 66.7% сандар дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ дархлаажуулалтын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаарх нийгмийн бодлогын байнгын орооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэхийг та бүхэнээс хүсье.